Яана вэ? Гараад байлаа хөө яана вэ? Яана вэ? Ямар гоё гараад байна вэ? Яасан гоё өнгөтэй гараад байна вэ? Одоо яана вэ? Хөөе. Яана вэ? Ямар гоё өнгөтэй гараад байна вэ? Аа? Хүн байна уу? Нохой хорой. Хей! За, Сайн байна уу минь? сайн байцгаана Сайн байна уу? Сайхан зусч байна уу? Сайхан сайхан. Аа яа, халуун өдөр байна шүү. За, Пагмуга. Яв. Юу яагач? Шугамын харааж юу асаач? Шугамын хараад шуугаад байгаа хүмүүс. Тий. Тийм үү? Аа, тэгвэл FM тавьчих. FM эфир нь гацаад байгаа. Тий. Тийм үү? А тэгвэл MP3 асаач. MP3 эвдэрсэн. Өчигдөрхөн унагаагаад бялцгаа. Өө. Үгүй, одоо энэ баяр наадам болоод байхад үзэх харах юмгүй хэцүү байна шүү. Энэ бүх морь юу болж байна, Пагмуга? Одоо нээрээ. Хүү яана вэ? Энэ чинь наадам эхэлсэн байлээ. Премагаа асаагаач ээ. Ээ, одоо тэгмээр дээ чи. Наадмын өнгийг өнгөтөр үзье шүү хэдүүлээ. Прима хаанаас ав? Одоо юу ялаа шүү дээ. Арслантай гүрээ гараа явна. Улаанбаатар хотод Арслантай гүүрээ гараа явна. Оюутны отгон байгаа. За. За, тэнд хөдөө аж ахуйн яам байгаа. За, тэрнээс чанга урагшаа эргээ явна. Баянзүрх зах байгаа. За. Баянзүрх захын ердөө хажуу талд Топ музик гэдэг дэлгүүр байна шүү За. дээ. Хаалга онгоод орно. Нэг охин инээгээд угтана. Мөнгө өглөө премагаа авлаа. Одоо авгаа авахаараа прима ав миний хөө. Ээж. Надад мөнгө байхгүй шүү дээ. Монгол Шуудан банк урьдчилгаа төлбөргүй хүүгүй зээл олгож байна шүү дээ. За, ээж битгий цуураад байгаа. За, цуураагүй. За, Пагмуга. Нэг аяга цай байна уу? Хүйтэн юм өгөөч. Уучлаа. За, тэр ууж идэх яах вэ? Пагмуга минь. За, таныг жил нэг их өндөр хүчил гаргадаг л мотор авсан гэл энэ гол усаар чи шуу гэж байна. Хэн тэгж байна? Хөө, ерөөсөө энэ голынхон бүгд ярьж байна. Тэр чинь харах гэж ирлээ. За, юу гэж юм бэ? У амана гэдэг нэртэй. У амана. Тий. Алия, тэр чи бараа сүрийг харъя. Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа. Ганцхан харж ил та. Ганцад харуулна шүү. За. За, наадах чи ёстой сайн сайн. Сайн дээ, үнэхээр сайн юм байна уу? Ёстой сайн. Яг наад мотортой чи ижил нэртэй Ямаха гэдэг шинэ мотоцикл байна. За, албаны юм Хөө, ерөөсөө 100 км-д 3 литр бензин идэж байна. Хүй, ямар сайхан. 100 насалсан чи тэрийг эдэлж барахааргүй. Сайхан. 103 хилдээ намайг дааж байна. Ээ. Зураг шиг охидыг хойноо зундлаад голын эрэг орчин шүү дээ. За. За, тэр яг. За, та тэр мотоциклаас хоёр хүүдээ авч өг. За, одоохондоо юм алга. Одоохондоо юм алга. Ээ, та аваач тэрийг. Ээ, тэгээ ноос ноолуур энэ тэр янз бүрийн юмны дараа л болъё. Одоохондоо авч арай амжихгүй. Үгүй, дахиж тийм сайн мотоцикл олдохгүй шүү. Харин тийм ээ, дараа болъё, дараа болъё гэхгүй. Штээ, харамч багмгаа хэзээ ч юм авахгүй. Бой, за, ой, авчаасан юм шүү би. Мэдэхгүй. Авчаасан би. Авчаасаа би. Гэрээсээ юм гаргаж байгаа болохоос оруулж байсан хүн шүү гэр лүүгээ. Би чанартай юм авдаг хүн би мэдв үү? Юу аманага ямахага авдаггүй яадаг юм би. Хэдэн хүүхдүүдээсээ ч харин чанартай юмд гар татахгүй шүү би. Авсан л байхгүй юу би. Авсан л байгаа байхгүй юу? Ямаха гэж сайхан иддээ. Хүрх талаас гээд байгаа юм да. За, Пагмуга. Нэг сайхан тамхилаач. Ээ, за, 50 мянгаар торгуулав та хоёр. За, тэгвэл ганц такси юм өгчих. Сарын нэгэнд архи зардаггүйг мэдж байгаа үстэй архи. За, тэгвэл нэг аяга цай өг. Байхгүй, байхгүй. Аа. Хүүхдүүд минь гэр орноороо бай, орж гарч бай энэ хавиар аа. Нэг сайхан мотоциклтой болоод биз, сайхан Ямаха унаал биз, бензин тос бага иддэг л юм байгаа биз. Аа? Туулах зам сайн л юм байгаа биз. Чанартай л юм байгаа биз. Өдөржингөө Ямахагийн нуруун дээр явна гэж юу байх вэ?. Бас нэг орж гарч бай. Бид хоёр одоо энэ зун наадмаар Ямаха мотоциклаараа морь дагах санаатай. Ёстой олонний ам сайн бай шүү дээ. Үгүй ерөөсөө Ямаха мотоцикл чинь хурд хүч гэж сайн шүү дээ. За тэр чинь өшөө хурдтай хүчтэй болгодог юм байна даа хүүхдүүд минь. Юу? За энэ Ямаха тос Ямалүб гээд. Аа, за наадах чинь шүү дээ. За энийг өгч. За ганцхан байгаамаа хүүхэд. За та өгч. Ганцхан байгаа юм даа хүүхдүүд минь. Ах чи ингэж харамж идэх юм дээ та одоо. Тэгэл намайг дандаа энэ гол усаар харамч харамч гэж яхан та нар. Үгүй яах вэ энэ? За яашиг. Чанартай юм хүүхдүүдээс харамлаад явах юм бай. Ганцхан байгаа шүү, ганцхан байгаа юм. За баярлалаа байсныг өгчөж байгаа юм уу? Өгчлөө, өгчлөө. Ой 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 ой. Бэ юу Ганц биш л байна даа. Мотоцикл авахаар урамшуулалт нь өгөх юм. Тэгээ чанартай юм гээд авах юм аа нэлээ хэдий гайгүй гээд. Ингээд өглөө шүү. Ингээд нэг нэгийг өгсөн шүү. Ерөөсөө надад хоёрхан байсан гэж энэ гол усныханд хэлээрэй мэдэв. Янзын бид энэ бол одоо янзын шүү дээ. Одоо мотоциклны мотор эд ангид болсон. За бараг хүний холоос эзэнцэн сайн байж магадгүй. За явлаа. Баярлалаа хүүхэд. Ямахада хийнэ. Хүүхэд. Үгүй хөөе. Энэ Пагмугай яаж ингэж урт насалдаг байна? Энэ тостой холбоотой байж мэднэ шүү. За нээрээ магадгүй. Түрүү ярьж байгаа бараг өөрөө уучихад болмоор юм ярьсан шүү. Харин тий. Энэ тос чинь дотор их сайн гэсэн. Ойрноо найзынх нь гэдэс жоохон эвгүүрхэд байгаа талыг уучих. Үгүй энэ хоёр чи арай буугаад байгаа юм биш үү чи? Яана вэ хой? Хой! Үгүй энэ хоёр чи за шингэцтэй юм даа. Ямалуу гэж. Ямаха таны хүлээлтийг давна. Хөөе, энэ наадамч чи хаачсан юм бэ? Наадамчид гэцгээч. Бүгд л хажуугийн наадам руу хошуурцгаагаад алга болцгоочлоо. Яхаараа хажуугийн наадам руу хошуурцгаадаг тэд нар. Яах юу ах вэ? Энэ Ямаханаас болж явахгүй юу? Үгүй Ямаха яатсан? Үгүй энэ хажуугийн наадам түрүүлсэн бүх юм байна. Ямаха бэлэглэх юм байх. Тэгсэн бүгд л тийшээ алга болцгоочлоо. Аа. Хүй, манайх юугаар байлж байгаа? Яг нөгөө журдаар? Ямар юм бэ? Чи ч одоо хүртэл мэддэггүй юм уу? Яг нөгөө мөн нусан журанд ахгүй да. Аа, тэгин штэ царай алдсан юмнууд. Чи хэн ч ихсэн хурдтай хүчтэй хөнгөн шингэн эдлэгээ сайтай унаанд дурлна үдтэй аа. Тэгээд ч наадамчдын ам сайн байлаа тэр Ямахад. Яа, миний унаа ч бас Ямаха шүү дээ. Энэ хаалгуудаа онгоолтой гэрийнхаа. Талх тавир оруулалтаа шиг. За, тэр Ямаха байлж байгаа наадам мот үзлээ ах. Хай чаус. Үгүй яач вэ яач уу? Яа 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 яа. Яа яа яа. Ёстой нэг хагас хэдүүллээ дээ. За, энд ингэж хоёулаа атлагдахгүй. Байтайхан газар очиж байтайхан үзнэ шүү хөө. Ма, энэнээс нэг болгочих. Ямаа лүб. Хоёулаа хажуу талын суманд байнга нөхөж байгаа Ямахаг очиж чирнаа хөө. Хурдтай хүчтэй болгодог юм байна даа хүүхдүүд минь. Юу? За энэ Ямаха тос Ямалүб гээд. Ямаха таны хүлээлтийг давна. Yeah, Miami, South Beach, bringing heat. Can y'all feel that? Can y'all feel that? Энэ гачуулаа аяга юм хийгээд өгөөч. Яасан ууртай явж байгаа юм бэ та чи? Тэгэхгүй яа чи. Нэ адцах нь ийш тийш давхсаар олдохгүй юм зүгээр. Цааш тэгээ манай гэрийнхний тухай ярьж штэ. Юу гэж юм? Гурван үе дамжсан Баян айлын хаан гэж байдаг бол гурван үе дамжсан Харамчийн хаан гэж байна. Атаархчихгүй юм уус юмнууд. Үгүй ээж та хоёр одоо хүн юм гуйхад жоохон ч гэсэн юм өгчхөд яадгийг юм. Болдгоо маа. Болдгоо болдгоо тэгээд ам тагилчих. Болдгоо юм тэр чи угаасаа. Адуу малаа тоосно уу та? Харин адуугаа тоос. За хэд үрсэн бэ? Аргагүй бол адуу тамаа. Хэд үрж? 10 үргээд алдчихлаа. Ээ. Ха та одоо тоо сураач. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. Байна уу? Байна. Одоо над шиг тоо сурах хэрэгтэй биш мэдүү. Хонио тоосно уу? Тоос. За хонь хэд үрж байна? 20 үргээд алдчихсан. Ээ, таны сумын төв рүү явуулж тоо суруулах юмсан. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. X Y одоо. Чи одоо хөгжим сонсохоос өөр юу хийсэн юм бэ? Үхэр мөхрөө тоосно уу? Үхрээ тоос би бол үхрээ тоолж штэ. За. Үхрээ тооллоо. Тэгээд үе түмэн 100 мянга гэж. Тийм тоо байна. Байж та байлгүй яадаг юм бэ? Байлгүй яадаг юм. Тэмээгээ тоосно уу? Би бол тоолно штэ. Тэмээгээ тооллоо. Тэр бум 1100 гэж. Бас тийм тоо байдаг юм. Байж штэ та нэр айгүй мэдлэггүй шүү нэр. Ямаагаа тоосон юм уу? Ямаагаа тооллоо. Ямаа бол ерөөсөө юу яаж байгаа байхгүй юу? Язгуур доор 300 мянга гэж гараад ирж байгаа юм даа. Тэр бага уу? Их штэ тэр чи юу бага гэж. Оо их юм уу? Тий. Тоогч анх зохиосон хүн байдгийн байна. Анх зохиосон хүн ерөөсөө Ээж ирж байна. За ээж, аргал их төв үү? <coughs> Аргал түүлээ. 100 мянга аргал түүлээ дээ. Йоо ёо ёо. Ёо ёо. Энэ одоо арга одоо хойно одоо дэндүү том зайтай маа энэ нэрээ. Би янзлаа да. Аа. За. Энэ бараг юмгүй ирлээ дээ. Байхгүй дээ, байхгүй байхгүй. Юм түүл юм уу та? Байхгүй байхгүй байхгүй. Ёо ёо ёо. За юу хийвэ өнөөдөр та хоёр? Ээж адуугаа тоосон шүү. Яагаа вэ? Хэд хүргэв вэ? За 10 хүргээд л алдчихлаа. За 11 адуутай аль дөө одоо өөр яах вэ? Өшөө юу хийвэ та хоёр? Энэ пүнзээ янзлаа. Болоо болоо болоо. Өшөө сайхан янзлаарай тэр За. мэдэв үү? За миний юм хоёр миний хоёр гэж. Миний хүүхдээ яас их тураад байна вэ? Өчигдөр одоо тэр орон дээр унтж байгаа нь хараас үгүй тэр орон дээр юу унтаад байгаа юм бэ? Яа ээ бурхан минь ээ. Яана вэ одоо энэ ах шигээ байгаа ч ингээ сайхан буянтай мах шөлтэй аа? Ёстой сайхан байгаа үсттэй. Өө чи ч гэсэн чи штэ чи бас тэгээд битгий нэг ус мандаа цадаагүй хүүхэд шиг зогсож барьж байл даа чи. Айл нэг том хүү байна даа бас аа. Нэг сайхан нэг хаамартай байж болдгоо юм уу? Аа? Хүн юм гуйгаад ороод ирнэ. Юмтай хүүхчийг бай сууж аж болохгүй юу нэг? Юмтай айдын хүүхчийг ингэсгээ сууж болохгүй байна уу? Аа? Хөдөлгөөн гэдэг чинь их юм хэлдэг юм штэ. Хүн юм гуйгаад ороод ирнэ. Яах гэсэн? Тэгээ ингээ сууж аж болохгүй байна уу? Аа? Ойлгож байна уу кэмэн? Хөдөлгөөн гэдэг чинь бол одоо сэтгэлийн хөдөлгөөнийг биеийн хөдөлгөөн илэрхийлнэ гэж. Ичээ. Аа зундуу. Зундуу. Тий. Тэгвэл хүнд дурлсан хүн бол яаж зогсож За дурлсан хүн бол ер нь иймэрхүү л байдалтай зогсон шүү дээ хүүхэд. Дурлсан хүний зогсолт бол ердөө л энэ шүү дээ. Аа яа яа. Ээж. За тэгвэл дурлан хөдөлгөөцсөн яаж За хөдөлгөөцсөн хүн бол ердөө л энэ шүү дээ. Ээ яг харагдаж Энэ шүү дээ хүүхэд. Ээжээ. Аа. Тэгвэл амьдрал нь оронгороо эргэсэн хүн яаж За тэр хүн чинь бол ердөө л энэ шүү дээ. Энэ шүү дээ. Ээ. Энэ шүү дээ. Яг харагдаж байна нэрээ. Яа яа яа. Яа яа энэ хөдөлгөөн гэдэг чинь тэгээ ер нь их юм хэлдэг юм штэ. Аа. Яана вэ одоо? Яа яа яа. Та хоёр ойлгож гэнэ үү? Ер нь юмыг та хоёр нэг тийм нэг субъектив хараад байгаа маа нэг объектив харж болохгүй байна уу? Ойлгохгүй байна. Объектив. Ойлгохгүй. Энэ хоёр нэг үнэн философигүй хоёр нэр. Яана. Яаж амьдрах улс юм бэ? Ойлгохгүй нөө. За. Ээж. Өнөөдөр нэг сайхан махтай хоол хийж идье. Бэ юу юу. Нэг сайхан цовь хийж идвэл яасан юм бэ? Тэгвэл тгий хүн орж ирвэл зүгээр бушуу нуудаг юм штэ. Этээ чи одоо нуух нь ч нуусан л да. Хаяан доогоороо гаргаад нохойд өгсөн байлээ штэ. Цаана нохой амьдардгийг мартсан байлээ штэ бид нар одоо. Ойлгосноо? За сайхан зуръя. Мах хаана байна? Урд пинд байгаа штэ. Пинд үү? За. Пингээ онгойлго мэдэв үү? За. Тэгэхээр овоолцсон түлээ байгаа. Тэр түлээг холдуул. Тэгэхээр нэг ийм эсгий байгаа. Тэр эсгийг гуулаад ав. Тэгэхээр хаалга байгаа. Хаалгаа онгойлго. Тэгэхээр доошоо буусан шат байгаа. Шатаад байгаа доошоо буу. Дөрвөлжин хайрцагтай юм байгаа. Тэр дөрвөлжин хайрцаг оньсыг аваад хаалгыг нээ. Тэгэхээр боодолтой бор юм бий. Тэрийг холдуул. Тэгээд энэ нүх байгаа. Нүх рүү гараа хий. Тэнд мах байгаа. Йой! Яагаа вэ? Энэ зэвүүн цагт одоо мах захаа нууж авахгүй болохгүй шүү хүүгээ. Үсэн. Хүн орж ирэхэд бушуу нуудаг юм дээ. Яа вэ? Хей! Яана вэ? Хүн ирж явна. Хей! Хүн ирлээ. Хоосонтой гараа нууц. Яана вэ? За сайхан зусч байна уу Паган бугай? За сайхан, за өглөгч лавгаа яаж яваан бэ? <laughs> Өглөгч хаттаа. Нөгөө өглөгч хүн өөртөө хоосон гэдгийн үлгэрээр ороод явж байна. Яагаа вэ лавгаа маань одоо? Гэхдээ одоо аюултгүй хэдэн л бетон сав тогоо шанага юм хүн байсан юм аа. Байлаа. Гэхдээ тэгсэн одоо орсон гарсан хүн болгонд л гуйсан болгонд нь сүү цагаан идэ хийж өгсөөр байтал хүү бид хоёр одоо бүр бетон савгүй болжээ. Ээ одоо. Гүнийг харахнаа бүр аяг ч байхгүй болжээ. Өглөгч гэхэд үрээ. За. Гэхдээ Паган бугай. Та нэг бетон сав юм хумтай болтол тэр 40 бетоноо нэг түр хэрэглүүлж авахгүй юу? 40 бетон устай байгаа лавгаа. Тий, устай байгаа тий. Устай байгаа лавгаа. Ус ийц. Устай. Тий. Паган бугай тэгвэл энгийн хөөе. Хамаа юу ч би устаа авч явж хэрэглэчхээд буцаагаад ус хийгээд аваад ирье. Аршаа хийцээ, аршаа хийцээ. Тий, аршаа хийцээ. Аршаантай байгаа бол бас горьгүй. Гөө хөө. Гү тэгвэл тэр 20 бетон чамаа юу гэж вэ? 20 бетонд хоормог байгаа лавгаа, хоормог хийцээ. Хоормог хийц. За тэгвэл тэр 10 бетон ч болно доо. 10 бетон айрагтай. Тий, айраг хийц байгаа. Ээ. Одоо тэгнэ тэгнэ бетон сав юмтай байх гэж одоо аргагүй. Гү тэгвэл ядаж тэр 5 бетон өгч явахгүй юу? Тарагтай. Тий шүү дээ. Тараг хийсэн штэ ингээ. Тий шүү дээ. Чамайг унтаж байх тараг хийцээ. Одоо лавгаа минь тарагтай да. Далдирна гэж бодоо юу чи? За хинэ? Тэгвэл 3 бетон чамаагүй. 3 бетонд гурил хэсгэж байгаа. Гэхдээ Паган бугай. Үгүй тэгвэл та нэг ядаж хоёрын бетоноо өгөөч. Хоёрын бетонд хоормог байгаа. Тий, хоормог хийц. Нээрээ хоормогтой байж шүү дээ. За тэгвэл одоо үгүй нэгийн бетон яах вэ? Нэгийн бетонд нэрмэл нэрж байгаа. Хинэ хэдүүлээ нэг гараат. Чам дээр ажиллах гээд байна. Тийш. Тэгвэл ядаж нэг барианы шил чамаа. Барианы шил хагалцсан лавга. Та тэгвэл ядаж нэг томхон аяга өгч. Аягандаа ааруул дэвтээж байгаа. Ааруул дэвтээдэг юм аа ээж. За тэгвэл нэг томхон халбага өгч. Халбаганд хайлмаг байгаа. Хайлмаг. За тэгвэл жижиг халбага ч яах вэ? Жижиг жигнүүр тэгшилж байгаа штэ ингээ. За Паган бугай. Та битгий л байхгүй л гэж хэлж үзээрэй. Та ядаж нэг хоолны хоёр савхай үед өгөөчихгүй юу? Авах юу яасаа төлөө олдохгүй төлцсөн мотор хийдэг юм байлээ штэ. Ямар хаашаа янзын айл вэ та ч одоо? А? Лавгаа минь одоо манайх даллага авахуулаа та 40 жил битээ юм гарга гэсэн штэ. Бой болоо. Ямар хаашаа янзын айл гэж юм байж танах юм аа? Манайхаас хүн амьтан юм гуйж л байдгийн. Гуйсан болгоныг би өгөөд болж л байдгийн аа? Хэнээс ч юу ч харамлахгүйгээр амьдраад болдог юм байна хүн. Тэгээ тэг тэгээд тэгээд яв лавгаа. Болдгийн шүү хүн. Түмэн олонтойгоо юмаа хуваагаад өгч авалцаад амьдраад өдний хүртэл ирсэн юм аа. Тэгээ тэгээ яв тэгээ яв. Өглөө гээд ер нь мууддаггүй шүү. Харамлалаа гээд муудсан бас алга мэдэв үү? Өглөө гээд буруутдаггүй шүү аа. Мэдэв үү та нар? Баяртай. Хаашаа айл гэж юм бэ аа? Бод. Танайх шиг харамчаад энэ голд өвдсөнгүй ба. Байна юм чи. Яаж байна чи? Яаж байна та? Аа? Яаж байна? За, зуслан тавтай үсттэй. Тавтай сайхан сайхан сайхан. За. Яа, энэ гадаа ч өнөөдөр ёстой халуун гэж тамтаг алгаа. Айхтар халуун байна гам ба. Ёстой халуун байна. Нэг аяга хүйтэн юм байна уу? Алга даа. Ядч ус ч байхгүй юу? Байхгүй байхгүй байгаа юм байхгүй. Тэр бид гурав байна уу? Сүнс болсон юм уу? Байгаа байлгүй дээ бас бид. Арай ч. За, тэр ууж идэх яах вэ хөө? Аа яагаа вэ? Гол асуудалдаа оръё. За. За. Юу яалаа хөө? Өнөөдөр би энэ охиноосоо нэг юм сонсоод бүр хөл газар хүрэхгүй баярлж явна. Юу вэ? Юу сонсоо байгаа юм бэ? Миний энэ охин сүүлийн үед танай энэ инкээ хүүтэй чинь үерхэх болжээ. Инкээтэй. Тий. Тэгээд миний охин танай хүүгээс жирэмсэн болж. Жирэмсэн болжээ. Тийм ээ. Одоо инкэгээс энэ үү? Тэгэлгүй. Яана вэ хойш? Тий. Инкээ. Би чамд хэлээд байсан байгаа хаа. Гэрээс битгий юм гаргах гээд байх чинь өөрөөсөө л гаргаад байх юм. Хэлээч тэр ахта. Хаашаа юм чи? <laughs> Одоо яана вэ гамбаа минь одоо? Үгүй тэгээд одоо юу яаж л явна? Нэгд одоо хоёр хүүхэд нь болсон. Одоо тэгээд энэ хоёр хүүхдээ нийлүүлж одоо нэг гол усаад оргиосон сайхан нийчгэр хуримнаар хийяал гэж явна даа. Одоо нэг гэрт оруулна гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Одоо яг Монгол ёсонд бэр гуйдгаас биш хүргэн гуйдаггүй юм. Гэхдээ одоо яа их хүн нэгэн тийм. Эй, хөө тийм юм байхгүй. Тийм юм байхгүй. Одоо болио зүгээр. Юу хөө зүгээр байхгүй. Одоо болио. Ер нь за юу яая? Ер нь сан хураая. Гурав. За, тэгээ. За. Суулгахгүй гэсэн нь гараа өргөөд одоо. За олонхын талаар гурван хүний хоёр нь татгалзсан. Энэ болио. За тоглож байгаа байлгүй дээ. дээ. Манайх одоо цэцэрлэгийн зүй гаргадаг байл. Хэзээнээсээ чи одоо манайх мэдэн дээ. Яаж хүн гаргах вэ дээ? Гавьяа гуснуу чи? Гав! Ёстой та нар нутаг усны нэр гутаасан мó харамчийнхан. За би нэг юм хэлье. Тийштэй. Наад хоёр хүүхдээ наснаар нь ганцаар гин явуулаарай чи. Ганцаар ингэнэ гэж бид гурав гурвуулаа байна мэдэв. Чи гавьяа байгуулаа юу чи? А? Өдөржин гал ингээд энүүгээр гүйлдээл яв. Айгуу унахтай энэ дээш харж ойцоо юм. Өөрөөс нь болж байгаа юм. Норны тэнгэр тутаманра Топтоло хуллам черүснэ. Хүн. Хүн. Чулуу юу? Аа, зэрэглээ. Зэрэглээ надаар тоглож байна. Сайн байна уу? Сайн. За. Баригдсан, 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 баригдсан. Зэрэглээгээл бодсоноор ямар мэдтэй баригдсан, баригдсан. Дуусаа. Ус байвал өгөөч. Одоо ус алга даа хүмүүн. Айраг чамаагүй. Айраг алга. Тараг ч гэсэн. Тараг алга даа бас манайд байгаа юм байхгүй. Уулаач ээ, уулаач. Одоо байгаа юм алга даа хүмүүн. Яана вэ хүмүүн одоо? Ядаж байхад. Харин миний хүнд ус байна уу? Ус байхгүй юм уу? Яашгүй. Тэнгэр дуугарлаа. Бороо ордоггүй юм даа, ордоггүй энийг. Бороо орох. Гурван дуслыг л хаюул хаяна даа. Хэцүү дээ энэ одоо ойр юм ороогүй тэнгэр дээр. За эгч минь. Энэ чанаас бошоохон уу? Яагаад вэ? Юу болов вэ? Яагаад? Дайн эхэлчээд байна шүү. Яана вэ? Дайн эхлээд. Тийм ээ, тийм. Дайн. Яана вэ? Энэ одоо юу ч ярьж яваа хүүхэд вэ? Энэ зарах юм авч яваа биш. Хөө минь хай ус харагдвал бид нарт нэг дуулгаарай. Хэлээрэй. Ээж, юм унагч уу? Дугаа вэ чи дугаа. Яана вэ? Яана вэ? Одоо энэ гэрээс юм нэг юм гаргачих гээд байж шүү дээ. Ээж одоо арай дэндүү юм аа. Худаг мудгаа заагаад өгчхөд яадаг юм бэ? Би өөрөө хэнд юу зааж өгөхөө би мэдэж байна мэдүү. Тийш энэ чи энэ харамчийнхан гэдэг энэ одоо ургийн бичтэй энэ нэг толб үлдээж мэдэх хүн шүү аа. Хэзээнээс харамч фагм гээд энэ холынхан бүгд мэднэ намайг. Одоо энэ бэлгүүн дүүшгээ байгаа ч одоо. За яв. Бай бай бай. Одоо морьтой явсан юм дээ. Харин тий. Аа? Одоо тэмээ унаад ирч. Тэмээ юм уу хавтгай юм уу? Тэмээ баха. Аа? Тэмээ баха. Чи чамаа чи яана вэ? За сайн уу лавга? За Пагам гуай. Яагаад вэ хүмүүс? Та намайг ер нь хэзээнээсээ өглөгч гэдгийг мэднэ дээ. За тийм ээ тий. Яаж яваа бэ хөө? Танай энэ хоёр хүүхдийг хараад байхад ер нь хэдэн малынхаа зах зухад нь гарч хүрч амждаггүй юм шиг байна аа. Ганц муу хүүгээ танайд ажлын хүч болгоод өгчээ аа. Ээ буй нанимдаа одоо яана вэ лавга минь одоо? Ээ одоо яах вэ би? Зүгээр аа зүгээр. Та харин ганц муу хүүгийн минь нэг өөрийн хоёр хүүхдүүдтэйгээ адилхан хайрлж бусдаас харамлаж яваарай даа хөө. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ лавга минь? За Пагам гуай. Юмыг яаж мэдэхгүй одоо ингээд хойно урдаас янз бүрийн улс амьтан хүрч ирээд за ганц хүүгээ ч хамаагүй өгөөд явуулаа энэ тэр гэж хэлж мэднэ шүү дээ. Яана вэ би юу гэж өгөх вэ? Энэ гурваас өгөхгүй лавга минь. Яалаа гэж өгөх вэ би? Аа. За болоо явцчаа хөө. За миний хөө. Ажил сайн хийгээрэй хөө. Орж гарч байгаарай лавга. Одоо өглөгч гэхэд одоо хүүгээ өгнө гэж бас байхаа. За яв тэр хашаа хороо пүнзээ сайхан янзал. Одоо хүүхдүүд минь. Ямар ч байсан цаг төр хэцүү болж байгаа энэ цагт харамч пагам харин хоёр хүүхэдтэйгээ хамт нийлүүлээд ганц муу хүүгийн минь харин харамлаад аваад үлдчихээд дөнгөх юм шиг байна хөө. А аль хүн байна уу? Хаа хүн байна уу? Яагаад вэ хүн минь одоо? Аль хэмээ танайд эрэгтэй хүүхэд байна уу? Яана вэ хүүхэд ээ? Тий, эрэгтэй хүүхэд байна уу? Юу? Аль байгаа мó хүн үү? Байхгүй дээ. Энэ сүгэнд чи юу юм бэ? Яана вэ? За эмээ та дуулаагүй яваа мó? Яасан юу болов? Цаана чинь дайн болж байна ойлгож байна уу? Одоо яа? Япончууд манай улстай дайн зарласан байна. Яана вэ одоо? Та энэ зарлан дуудах уу? Хүүхдүүдээ аваад яг одоо сумын захиргаан дээр очиж шүү ойлгож байна уу? Ойлголоо хүү минь. За яг одоо очихоорой. За. Яана вэ? Маршал бичиг бичлээ энэ үү? Миний хүү энийг дуудаа. Зарлан дуудах. Японы эзэнт түрэмгийлэгчид манай оронд зарлаагүй дайн эхлүүлсэн тул Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын хурлын тэргүүлэгчдийн зарлигаар онцгой байдал зарлан цэргийн насны бүх эрчүүдийг эх орноо хамгаалах хариуцлагатай албанд нэн яралтай татзугаа. Ардын хурлын тэргүүлэгчдийн зарлиг маршал Хорлоогийн Чо болсон. Энэ одоо маршал биччихтэй. Ер нь миний гурав тэр цэрэгт нь явсан дээр байгаа. Тэр захиргаан дээр нь очиод үзүүлж харуулсан дээр байгаа. Аа цэрэгт тэнцээд явдаг. Ээждээ санаа зовох хэрэг байхгүй. Миний хүү цэрэг тэнцдэг юм бол маршал болоорой. За Миний хүү цэрэг тэнцдэг юм бол генерал болоорой. За. Миний хүү цэрэг тэлсэн юм бол цэрэг болоорой. За. Миний гурав яв даа. Одоо харамч пагам л гэдэг. Энэ зэвүүн цагт одоо эх орноосоо юугаа харамлах байд. Миний гурван хүү одоо яв даа. Та гурав нээрээ бид гурав харамчийн хүүхдүүд гэсэн шиг гернат сумаа харамлж явж яаж үхгүй ээ. Хамаагүй цацаад шидээд яваарай мэдэв үү? Хоёр дүүгээ сайн хараарай. Сайн хараарай. Сайн сууж байгаарай. Бүх адуу малаа бүгдийг аваад яв мэдэв үү? За. Сайн сууж байгаарай. Баяртай ээж. За баяртай миний хүүхдүүд. Сайн сууж байгаарай ээж. Харамчийн хүүхдүүд яаж эх орноо харамлж байлдахыг үзүүлээд өгөөрэй тэд нарт. Байдаг. Мөнч. Олон айлын хүүхдүүд явж байна даа. Харамч харамчил гэдэг. Надад бас эх орноосоо харамлахгүй юм гэж бас бай. Бурхан өшөө. Хүмүүс бид нарт бас харамлах юм гэж бас бий. Бид нар уул ус, улс Монгол тусгаар тогтнол гээд харийнхнаас харамлах юм ихтэй хүмүүс шүү бид.